Сайн сая жахан уралжаад инээстээс ярьчлаа. Би энэ 5 дахь хагас бүтэн сайдэр 3 өдөр эмэлгээр явлаа. Энэ өвчтнүүдийн ширгэлттэй холбоотой. Хавтар суудлын 1-р эмэлэг эхний алхас 3 гэд. Үнэхээр ширгэлих байна да сайда. Эмэлгийн тусламжийн газрын. Энэ дэр анхаарахгүй бол хөдөөнөөс ирсүүлж ширгэдэд нэг өвчтөндээгээд 1-р эмэлгээ ойшр хүлээж байгаад цөөлд хувийн эмэлт төвтөд мууда би бүтэн сайдөр 1-р эмэлт төвтүүлээ. Тэгэд 13-ийн аамаа ихтгүү бас ингэ ширгэж яана л д. Тийм учраас энэ дээр бас аймагуудын нэгдсэн эмэлгүүдтэй ярьж байгаад улсын клиникийн тоо эмэлгүүдтэй ярьж байгаа энэ асуудлыг шийдэхгүй л ширгэл маш их байна. Энэ дээр анхаарахгүй бас болохгүй нэ. 2-р эмчлэрийн сайд нөхөр баг байна уу? Нэг үстэр сан гүйцэтгэдэг их одоо ингээд өндөр сайлд авч чана гэдэг их гурлын гишүүдийн ихэнх тийм өндөр сайлд авч байгааг тойлгож байгаа байхгүй. Тэгэхэд энэ хот хөдөө сумын төвчин тийм биш байх шүү. Сая эмэлгүүдээр тэгж явж ах бис бүгдөөс нь асуусан сайлыг хэд авч чана одоо гэд. Бүгд ярьж байна. Тийм одоо өндөр сайлд бид нар авахгүй зарим нэг навддаг юм байгаас гэд ярьж байгаа. Тийм учраас энийг бас сая юу ярдгаар хамтдсан ажлын хэсэг гаргаад ярья. Нөгөө талаараа энэ эмэлгийн худалдаа авалт сүүлийн 2 жилийн хугацааны юм ирнэ шалгаад өссөн зүг байх гэж байна. Ковидын асуудалч байж байна. 8 цай байж байгаа 4 сая болсон. Одоо 160-аас 180 сая болсон. Ер нь энэ дэр нэрн шалгалт оруулаа ярья. Шалгаад үгүй ярья нөгөө талд. За 2-р тэр сая нөгөө шин зорг гишүүний санхүүжилтийн асуудлыг яг цангийн амтай явахгүй бас эрүүл мэндийн амыг зөвхөн эрүүл мэндийн даатгалын эрхэн газрууд бүгдийн шигэд чигч байгаа асуудал байна. Эрүүл мэндийн даатгалын газар бол шинээр байгуулагдсан байгууллага бас шаардлагаа хэрэгээр ажиллаж байна. Бас хяналтаа шийдэж байна. Энийг бас дахиад одоо нийгмийн даатгал руу нэгдэх боломж алдаад шаардлахгүй байх гэж байна. Эрүүл мэндийн амны мэдлэл байвал энэ бас хэрэгтэй юм байх юм. За нөгөөтэй тэр эмийн асуудал байна. Энэ дээр анхаарахгүй тэр эмийн төв лабораторийн асуудал түрүү бид нар очсон. Тоног төхөөрөмж байхгүй тэр олон оронтой 100 одоо 50-60 оронтой цалингийн төлөөл ажиллаж байгаа олсууд. Стандарт хяналтын бодисуудын бүгдийн фенолын бүлэг нь байна, альдегид нь байна, ууршуудаг одоо галегений нэгдэл байна. Бүгдийн нэг цаунд хийгээ тавьчихсан. Худлааг бол очоод үзээрэй. Дараа нь бид нар тэр хувийн хвслийн нөгөө монстр очсон. Бүгдийн тусстай хийцэн. Тэгэхээр чин төрийн ийм одоо сайлантай газар очсон бас зарим дэр нь мэрэгэлтэнч байхгүй ла. Энэ дэр хяналт хийхгүй болохгүй нэрсэн. Үндэсний аюулгүй байдлын өднөөс үнэхээр одоо эмийн хяналтын лаборатори байх ёстой байх ёстой. Тийм учраас та төсөв хөрөлжөөтэй хангалттай гэхгүйгээр энэ асуудлыг бид нарт хамтарч ярьж байгаа засгийн газарт аюулгуулаа шийдвүлэх шаардлагатай гэж бодож байна. Шийдэгч ёстой нь улсын аюулгүй байдлын өднөөс одоо гадаадаас ирж байгаа юм нэг бүгдийн нарийн шалах ёстой. Тэгээ бохирч байж энэ тэр үлсэн юм гэж нь одоо бүгдийн шалгаад бий түнбөш юм биш бүгдэн онгойлгоод үлсэн дөрөв шалгалтаар очиход. Одоо дахиад нөгөө ажлын хэсэг гарч байгаа бүгдийн үзэн ирнэ. Энэ асуудал дээр нэг анхаарч ажилласан зөв байх гэж үзэж байна. Нөгөө талаар энэ хувийн хевсэлд улсын эмэлгүүдийн түншлэлийг яахгүй л одоо